사서 선수촌에 들어가. 선수촌은 더 선수촌. 맞아. 자, 이런 것들 때문에 민디 고르기. 아, 오늘들 벌자가 인 오늘들 벌자가 인 몽클인 집식 도시에 비 볼트고. 자, 우유인 지리 갑자로도 몽클인 집식 도시 우선 배고픈 존재의 나이를 민디 탑 군대가 왔으니 함께 고르기에. 자, 뭔가 계속 улсын хурлд хоёр дахь удаага сонгогдож ажиллаж байгаа. За Монгол улсын сайд, засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарагаар, за мөн боловсрол соёл шинжлэх ухааны спортын байнгын хорооны дарагаар ажиллаж байсан юм туршлагатай гişүү. А өнгөрсөн хугацаанд боловсрол соёл шинжлэх ухааны спортын байнгын хорооны одоо дарагаар ажиллаж байхдаа маш хариуцлагатай ажилласан гэж одоо миний хувьд бас байнгын хорооны гişүүний хувьд үзэж байгаа. За тэр агуулгаараа бол ер нь төрийн байгуулалтын байнгын хорооны одоо дараагаар сонгохыг бол дэмжиж байна. Төрийн байгуулалтын байнгын хороонд Монгол улсын одоо төрийн байгууллагын тогтолцоог одоо боловсронгуй болох асуудал байгаа. За мөн одоо холбогдох хуулиудыг энэ одоо нэмэлт өөрчлөлтөд нийцүүлэн одоо байна. А Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу одоо хийгдэх юм төрийн байгууллагын тогтолцоог бас боловсронгуй болох асуудал байгаа. За холбогдох хуулиудыг бас энэ нэмэлт өөрчлөлтүүдэд бас нийцүүлэн ажиллах ажлууд бол ногдож байгаа. За тухайлбал Монгол Улсын одоо засаг захиргаа нутгийн дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн одоо хэрэгжилтийг хангах асуудал байгаа. За мөн одоо нийслэлийн болон одоо хот тосгоны эрхцүүн байдлын хууль, за Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай ерөнхийлөгчийн тухай хуулийг бас сонгуулиас өмнө боловсруулан хилцүүлэх асуудал байгаа. За улс төрийн намын тухай хуулийн одоо төслүүдийг хилцэх зэрэг ийм олон тооны одоо ажлууд бол төслүүдийг одоо хилцэх хүлээгдэж байгаа тул одоо энэ асуудал дээр бол одоо онцгой анхаарал хандуулж бол ажиллана гэдэгт бол одоо ажиллана гэж бод. За одоо эрхэм гүшүүн Гомболдоогийн мөхцөц